ингээд өнөөдөр би номны тухай ярих гэж байгаа байхгүй юу? Тэгээд номны тухай ярихдаа хэдэн ном ярих вэ гэдгийг эхлээд би тоолоо. Би шинэ 7 ном авсан юм байна. Тэгтээ нэг шинэ явдаахаа уншиж байгаа л да. Тэгтээ тийг орчуулаад 7 болгочих. Тэгээд өнөөдөр бичлээ ингээд эхлүүлгээ бичлэгэнд орцгоё. За эхний ном нь юу вэ гэхлээр нэг энэ байгаа хгүй юу? Нэхэнд энэ байсан би тэр хүнийг Монгол гэж хаасан. Ийм надад байдаг. Тэгээд монгол хэл хаасан. Монгол хүн гэж бодсон. Тэгээд ийм ном авсан байгаа. Энэ номоо би жоохон уншиж байгаа. Энэ амиг гол том бичгтэй алгаа ингээд жоохон уншиж байгаа. Наймаа гоё ном. Энэс хэдэн ч төлөөсөн ч олон надад гойваш тийшээгээ байхаа би зарим хэдийг олж чадаагүй юм аа. Тэгээд дараагийн юм яг энэ адилхан би бодохдоо гэдэг энэ бас би бодохдоо гэсэн энэ бас би бодохдоо гэдэг нэг өөр төсөл нь байгаа. Би гурван төслөөс нь энэ хоёрыг л үзүүллээ. Одоо дахиад нэг төсөл байгаа. Энэ төсөл нь байна. Тэгээд энэ бас би бодохдоо гэдэг нь амар гоё. Тэгээд энэ дуулга бастай байцгаая гэж нөгөө яаны хүндлэл гэж энэ. Тэгээд энэ ном бас гоё том бичгтэй. Тэгээд бас энэ номыг авч уншиж болно. Энэ номыг авч уншихгүй л гэжээч онцлохгүй. Ялангуяа энэ номыг л авах хэрэгтэй. Би танаас нэг уншаад өгье. За юу. Өчиг хоол болчихлоо шүү. Одоо ич идэрээ гэж байгаа. Тэгээд дараагийн ийм төлнөө би бодохтой гэд бас гоё том бичгтэй. Тэгээд гурван төлөө гуйлын хэлхтэй. Би нэг цахим ажил гэгээд нэг ийм гоё ном авсан. Тэгээд энэ номоо танаас өнөөдөр үзүүлнэ гэгээд ийм гоё шинэ ном авсан байгаа. Бас энэ амар шин ном байгаа. Тэг би жоохон л уншиж байгаа. Юм ном байгаа. Жоохон өстэй жижигхэн биш. Энэ нэг бичдэг ном байгаа. Тэгээд бичдэг ном нь өсөг муухай бичээвэл энийг авч болно шүү. Тэгээд энүүгээр үг холбож юм бол тэгээд энийг бичих нь. Тэгээд ийм нэг гоё